Сайн байна уу өрхөн мужигчид. Мөнхөн жолоодлагчийн энэ дугаараар та бүхэнтэйгээ мэдээлэл зоргож байна. 11-р хичээлийн нэвтрүүлгээр Я Ра мөрийн цагаан толгойг дүгнэлт жишээтэй тайлбарлах болно. Та бүхэн анхаарлаа хандуулна уу? 大家好，学蒙古语栏目这期节目内容是呀、ra行字母以及部分例词。 11-р хичээл Я Ра мөрийн цагаан толгой. 第11课呀ra行字母。 Я мөрийн цагаан толгой. 呀行字母。 Я, 呀 Е, 呀 Ji, 一 Yo, 幺 Yo, 哟 Yo, 哟 Ю. 유 Үгийн эхэнд орох дүрс. 词手形 Ятаг, 琴 их, 大 юс, 九 ёс, 规矩 имбу, 元宝 ерхөг, 冰草 юлхгэр. 肥鼓鼓的 Үгийн дунд орох дүрс. 词中形 Аяга, 碗 бэйлэг, 魁梧的 доёх, 琢 оёх, 缝 оюун, 智慧 өгё, 诱饵 ogyo 一词由 og yo g 三个音节组成，其中 yo 的 o 和 g 组成长元音 a， 因此读 ogyo。 гүйх, 跑步 үгийн адагд орох дүрс. 词尾形 Хаяа, 偶尔 ая, 曲子 хичээ, 注意 hich 一词由 he 七 y 三个音节组成，其中七的一和 y 组成长元音 a， 因此读 hich。 үнэ, 母牛 unya 一词由 u ni y 三个音节组成，其中 ni 的一和 y 组成长元音 a， 因此读 unya。 사야, 刚才 гоё, 漂亮 гүй, 求别人 гүй, 跑步 u 的词尾形不常用。 Ра мөрийн цагаан толгой. ra 行字母 Ра, ra р, r ри, ri ро, ra ро, ro ро, ro ру. ru Үгийн эхэнд орох дүрс. 词手形 Араажу, 收音机 редактор, 编辑 рид, 神力 ром, 罗马 роман, 长篇小说 рувли. 卢布 ro 的词尾形不常用。 Үгийн дунд орох дүрс. 词中形 Ард,
人名。시래, 桌子。习热一词由西、热、歌三个音节组成，其中热的和歌组成长元音因此读习热。어른, 有花纹的어른一词由ri、인三个音节组成，其中 ri 的一和 인的组成长元音因此读어른。어르허, 进去。 어로, 下坡。어로一词由로、꼬三个音节组成，其中 로 的和꼬组成长元音因此读어로。 무르들르, 思念。무르들一词由로、뚫四个音节组成，其中 로 的和歌组成长元音因此读무르들。 우르허, 搓。 우긴 아득도록 dursa, 词尾形。 사라, 月亮。 하라, 黑色。 우르, 种子。 머르, 马。 버러, 灰色。 샤라, 渣子。虾一词由西、嘎、로三个音节组成，其中西的一和嘎组成长元音因此读虾的。 무르, 肩膀。 슈르, 珊瑚。热的词尾形不常用。 Дэлгэцийн минь энэ дугаар үүгээр завсарлах боллоо. Хүлээн авч үзсэн та бүхэнд баярлалаа. Жалгаад Монгол Одон телевизийн бусад программд анхаарлаа хандуулна. 学蒙古语栏目这期节目到此结束，感谢您收看，下期节目再会。